За, сайн байцгаана уу? Өнөөдөр Incudine компани Q0 ус цэвэршүүлэгч, гал тогооны ус цэвэршүүлэгч маань манай Монголд орж ирсэн байгаа. За, тэгээ гал тогооны ус цэвэршүүлэгч маань болохоор шууд цэвэршүүлээд уух боломжтой. Заавал буцлах шаардлага байхгүй гэсэн үг. За, угсрахад маш хялбархан учраас бид нар бол хэн ч байсан ашиглах бүрэн боломжтой ийм ус цэвэршүүлэгч байгаа. За, манай Монголын ус цэвэршүүлэгч маань бол 50 60 жилийн бохирдолтой ийм хоолоогоор явж байгаа. Тэр усыг байнга бид нар тогтмол хэрэглээд байх юм бол бие хуурайших, загтнах тий. За, тэгээ удаан хугацаагаар хэрэглээд эхлэхээр арьс маань хуурайшаад яваандаа бол 25 дор үүсэх магадлал өндөртэй болсон байгаа. За, тийм учраас бид нар энэ ус цэвэршүүлэгчийг хэрэглэж Монголд орж ирсэн. За, 10 шүүлтүүрээр шүүж байгаа. Гал тогоонд шууд ингээ холбочдөг. Одоо хан цоолох шаардлага байхгүй. Олон төрлийн цэвэршүүлэгч нэг дор хэрэглэхгүй, ганцхан цэвэршүүлэгчээрээ бүх асуудлыг шийдвэрлэж байгаа учраас маш амархан байна. За, Incudine компани маань ус цэвэршүүлэгч маань тасралтгүй 20 литр, 20 мянган литр цэвэршүүлэх боломж тохиором боломжтой ийм төхөөрөмж байгаа. За, тэгээд нэг хэрэглээг бол ингээд шууд уух боломжтой. За, нэг ийм фильтрийг бол 6 сар хэрэглэн, дор хаяж. Дор хаяж 6 сар хэрэглэнэ. За, өдөр болгоныхоо хоол ундандаа хэрэглэхээр байна. За, тэгээд жимс ногоогоо янз бүрийн давс, одоо тэр хүнсний соод хийхгүйгээр шууд цэвэрлүүлээд, ингээд угаа цэвэрлээд, ингээд махаач гэсэн энд усандаа бас цэвэршүүлээд, тэгээд хоол хүнсэндээ хэрэглэх бүрэн боломжтой байгаа. За, ингээ одоо бүгдээрээ энэ гал тогооныхоо ус шүүгчнийг одоо ингээд шүүж үзье. Энэ ус шүүгч маань одоо ингээд энд бохирдолтой байгаа гэж үзье. За, ингээд 8 10 гал тогооны шүүлтүүр маань 10 шүүлтүүрээр ингээд шүүж байгаа. За, энүүгээр бид нар шууд ингээд ногоогоо сайхан цэвэрлээд угааж болно. За, энэ буцлах шаардлагагүйгээр шууд ингээд ёонжуулаад, цэвэршүүлээд, ашигтай бактерийг авч үлдсэн юм бэ ба ус ингээд цэвэршүүлсэн байгаа. Тэгээ энийгээ шууд бид нар хүнсэндээ ууж ингэж болно. Эндээ одоо өөрсдийнхээ дуртай кофегоо шууд найруулад ингээд хүйтнээр нь ууж болох нь байна. Хүүхдийнхаа жимс ногоогоо ингээд сайхан блендердээд ингээд хийгээд ууж болох нь байна. Маш хүн хялбаршуулсан, маш хурдан аргаар ингээд цэвэршүүлээд, бүх төрлийн ус шүүгчнээс маш одоо нөгөө боломжийн үнэтэй ийм борлуулагдаж орж ирж байгаа. За, одоо ингээд нөгөө фильтр маань цэвэршүүлээд ингээд яасан ч гэсэн одоо айлууд бол ихэнх нь одоо 4 5 фильтртэй байдаг тий. 4 5 фильтртэй. Нэг нь одоо цэвэршүүлээл, дараа нь ионжуулаад, дараа нь одоо дахиж витамин эрдэсүүдийг хийгээл ингээд яадаг. Тэгвэл манай дээр болохоор ганцхан фильтрээрээ 6 сар хэрэглээд, тийм олон дахин ионжуулж монжуулах шаардлага байхгүй. Өөрөө шууд тэр үйлдэлүүдийг нэг дор хийчдгээрээ давуу талтай. Тэгээд 6 сар хэрэглээд, энэ шүүлтүүрээ дуусахаар нь дахиад ийм запас нь авна. Запас нь бол маш хямдхан орж ирж байгаа учраас запасаа дахиад 6 сар хэрэг. Ингээд нэг хоёрыг авахтад бүтэн жилийн нэг айлын хэрэглээ болж байгаа.